За, сайн байна уу та. Энэ түрүүнд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Манайх нэг мэндчилгээний хамтаар явуулсан байгаа. Гэр бүлийн гишүүн юм болов уу эсвэл ажлын газар юм болов уу? За, би танд за сайн байцгаана уу, цэцэгт мэндчилгээний хамт олон байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр хүлээн авагчийн маань төрсөн өдөр тохиож байгаа. Тэгээ хайртай хүн алс холын Японоос бид бүгдээр дамжуулан энэхүү сайхан цэцгийн баглааг ээждээ явуулсан байгаамаа. Тэгээ бүгдээр орж гэнтийн бэлгийг барьцгаая. Сайн байна уу? Хоролсүрэн та юу? А за. За, сайн байна уу та. За, танд юуны түрүүнд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Манай цэцэгт мэндчилгээ компаниас болж байгаа юм аа. За, тэгээ танд энэхүү цэцгийг нэг мэндчилгээний хамтаар явуулсан байгаа. Хэнээс гэж бодож байна та? Одоо ёстой мэдэхгүй байна. Хамгаалж байгаа юм ер нь байна уу? Байхгүй. Тий. Ер нь бол хэнээс гэдгийг мэдэхгүй байгаа юм байна тий. Мэдэхгүй байна. За. Би танд Зөндөө юм уу? Гэр бүлийн гишүүн юм болов уу эсвэл ажлын газар юм болов уу? За, би танд мэндчилгээг нь захидлыг нь уншаад өгье. Тэгээ хоёулаа хэнээс вэ гэдгийг нь мэдье. Хайртай ээждээ төрсөн өдрийн мэнд хүргэе. Хэдий хол байгаа ч таны хайр намайг үргэлж дагаж явдаг шүү. Эрүүл энх аз жаргал дүүрэн байгаарай. Тандаа маш их хайртай. Таны хүү Арлын Япон орноос гэсэн байна. Аа, миний байсан биш та. За, тэгээ танд хүүгээс нь энэхүү цэцгийн баглааг мэндчилгээний хамтаар явуулсан байгаамаа. За, баярлалаа. Хүн ер нь яваад хэр удаж байгаа вэ? 3 жил гарan болж байгаа. Аа, завсраар нь ирсэн үү? Ирээгүй. Ирээгүй. Тэр хүүгийг санаж байна. Оо, санаж. Санаж. Манай том хүү. Хоёр хүү хоёр хүүтэй л дээ. Тэгээ том хүү маань юуны бизнесийн Монгол улсын их сургуулийг төгсөө Япон руу явсан. Тэгээд тэндээс сураад ажиллаж байгаа юм. Тэгээ Токиод амьдардаг. Тэгээ хүүдээ ээж нь хайртай шүү гэж хэлье да. Баярлалаа гэж хэлье. Өөр гоё юу. Жоохон тулгамдаад байна уу? Тийм байна. За. Би нөгөө Японд байдаг болохоор тэндээс наашаа явуулчихна гэж бодоогүй л дээ. Тий. Тэгээ хүүдээ хүний нутагт сайхан ажиллаад амжилттай сураад ээж аавынхаа нэрийг гаргаад сайн яваад баярлж байна. Тэгээ хүүдээ эрүүл энх хүсье. Тэгээ удахгүй баяртайгаар уулзахын ерөөл өргөе дөө. За, баярлалаа. Сайхан баярлалаа. За. За, баярлалаа..